Монгол улс 2019 оны эхний 8 сард 90.7 мянган тонн цайрын баяжмлыг экспортлсон тухай Галийн ерхий газрын статистикт дурджээ. Дотоодод хэрэглээ багтаа энэхүү эрдэсийг олборлон баяжуулж экспортлж байгаа Цайрт Минерал компани үүсгэн байгуулагч. Цайр гэдэг одоо шинэ бүтээгдэхүүн. Ялангуяа Монгол цайр гэдэг шинэ бүтээгдэхүүн одоо манай экспортод нэр төрлөөр нэмэгдсэн ийм их даваа талтай. Орон нутгийн хүн амыг ажлын байраар тогтвортой хангагч Монгол улсын цайрын экспортын 70 гаруй хувийг дангаараа бүрдүүлэгч Цайрт Минерал компани алсын хараагаа инхүү тодорхойлж байна. Зүүн бүсд жишг уулуурхаа одоо хэрхэн яаж ажиллаж болдгоо тэрний одоо жишг стандарт нь ямар байх вэ гэдгийг одоо тодорхойлох зорилготой. Энэ бол үндсэндээ бол бидний ирээдүйн одоо хараа. Гадаад худалдааны үзүүлэлтээс харахад улсын хэмжээнд цайрын экспорт хийж байгаа 2 компани байна. Бид цайрын олборлолт, баяжуулалт, экспортороо улсдаа анхдагч Монгол Хятадын хамтарсан хөрөнгө оруулалттай Цайрт Минерал компанийг энэ удаагийн дугаартаа танилцуулж байна. За анх одоо Цайрт Минерал компанийг яг албан ёсоор үүсгэн байгуулсан нь болохоор 2000 он. 2000 онд үүсгэн байгуулсан. Тэрнээс хойш одоо компани маань одоо 19 жил одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа гэж хэлэхэд болно. За энэ компани маань байгуулагдсан гол зорилго нь болохоор одоо Сүхбаатар аймгийн Төмөртэй овооны цайрын ордыг эргэлтэнд оруулах. Тэр цайрын ордыг одоо үйлдвэрлэлийн аргаар ашиглах тийм төслийг хэрэгжүүлэх ийм үндсэн үүрэгтэйгээр одоо байгуулагдсан компани. Яг одоо Төмөртэй овооны цайрын үйлдвэрийн гарал үүсэл их үүсвэр энэ төр одоо үйлдвэр байгуулж эргэлтэнд оруулах энэ төслийн яриа хөрөө бол яг өнөөдрөөс одоо 30 жилийн өмнө одоо 1989 оны 10 сарын 16-ны өдрөөс эхэлж яригдсан юм төсөл юм байна. Цайрын талаар ч юм уу мэдхгүй Монгол улсад ийм хэмжээний цайрын орд байгаа гэдгийг одоо нэг их ярьдаггүй юм шиг одоо санагдаж байгаа байхгүй та тэр талаас нь яг тухайн энэ ордын онцлог тэгээд Монгол улсад одоо энэ үйлдвэрээр дамжуулаад орж байгаа тэр оруулж байгаа хөрөнгө оруулалт магадгүй үн цэнийг нь одоо та юу гэж дүгнэх вэ? Тухайн үед бол одоо мэдээллийн хувьд бол тийм юу байгаагүй сайн мэдээлэлтэй байгаагүй зөвхөн одоо илрүүлээд нөөцийн тогтоогоод ашиглахад бэлтгэсэн орд бол зөвхөн цайрын орд биш нэлээд хэд хэдэн юм ордууд байдаг байсан. Тэгэхээр тэр маань одоо ингээд нийгэмд байр суурь эзлээд одоо эргэлтэнд орж одоо олны дунд одоо яригдж байгааг болохоор жоохон мэдээлэл тийм талд байсан баг. Тэгээд түрүү би хэллээ одоо 97 онд 1997 онд тэр хууль гарахад бол ер нь манад эрдэнтээс өөр. За одоо Орос зөвлөлт бод улсын тусламжаар байгуулагдсан бор өндөр бэрхийн ганцны уурхаа тэрнээс өөр одоо зах зээлийн жишгээр одоо нэгдсэн хөгжсөн тийм уулуурхаа ерөөсөй байгаагүй. Тэгээ яг зах зээлийн хамгийн анхдагч одоо болж үе таалга нээсэн уурхаа бол одоо яхаарахгүй манай энэ цайрын үйлдвэр. За тэгээд одоо өнөөдрийг хүртэл одоо цайр Монголд бол тэр бол элбэг тохиолддог. За манайхаас хойш нэг 2-3 уурхаа нэгдсэн ийм төвхтэй. За тэгээд одоо бид цайр гэдэг одоо шинэ бүтээгдэхүүн ялангуяа Монгол цайр гэдэг шинэ бүтээгдэхүүн одоо манай экспортод нэр төрлөөр нэмэгдсэн ийм их даваа талтай. За тэр цайр маань одоо олон улсын стандартаар нэлээд өндөр хэмжээний чанартай үйлдвэрлэгдэж экспортод нэлээд өөрийн гэсэн байр суурьтай болж өөрийн гэсэн одоо брэнд болж ингэж гарч байгаа нь бол одоо манай экспорт болон уул уурхайн салбарт бол нэлээд ач холбогдолтой болсон зүйл гэж боддог. Ер нь яг энэ цайр гэдэг энэ эрдэсийн хувьд өрсөлдөөн гэж байх уу? Эсвэл зөвхөн ер нь танах байдаг юм уу? Ер нь одоо манайхаас хойш 2 томоохон гэж хэлж болохоор цайрын орд бол илэрсэн. Нэг нь одоо улааны цайрын орд гэж байна. Нөгөөх нь одоо Баян-Улгийн аймагт байдаг бас нэг цайрын орд байгаа. За энэ 2 орд бол ерөнхийдөө яг эхлээд бас үйл ажиллагаа эхлээд нэг 5-6 жилийн нэр үзлээ. За дотооддоо бол одоо бид нар цайрын өрсөлдөөн гэх юм бол нэг айхтар байхгүй. Яг тэгвэл цайр гэдэг металл манай дотоодд бол нэг их хэрэглэгддэг. Хэрэглэгч одоо нэг шаардлага байдгүй. За ахын хэрэглээнд нэг баг зэрэг хэрэглэдэг. Хүмүүс бол яг одоо зэвэрдгөө металл гэдгээр бол ойлгодог баг. Гол хэрэглээ бол гадаад байдаг. Ялангуяа одоо устай харьцах далай, тэнгистэй харьцах ус сонгоснууд одоо шомбог сонгос байдаг юм уу? За тиймэрхүү юмуд бол манай цайр өргөн хэрэглэгддэг. Тэгэхээр энэ бол хэрэглээний л металл.
одоо алт зэсэн дээр ч одоо валютын хатуу валютын юу болдгоо, нөөс болдгоо зүгээр хэрэглээний металл юм байна. Цайрт Минерал компани үйл ажиллагаа явуулж байгаа төмөртэй баяжуулах үйлдвэрийн хүчин чадал, үйлдвэрлэлийн гарцын талаар компани ерөнхий захиралтай ярилцлаа. Яг одоо танай компани хэдий хэрэг хэмжээний хүчин чадалтай одоо жилийн гарц нь ямар байна? Бид нар яг яаж ойлгол зөв бэ? За, Цайрт Минерал компани маань бол 2005 оноос хойш одоо өнөөдрийн хүртэл тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ийм уулуурхайн компани. За, бидний хувьд бол гаргадаг бүтээгдэхүүн бол онцлог цайрын баяжмал гэдэг зүйлийг үйлдвэрлэж гаргаж байгаа. За, энэ бол үндсэндээ бол Монгол улсын уулуурхайн салбарт бол анхдагч одоо яг цайрын чиглэлээр бол ийм үйлдвэр байж байгаа. За, бидний хувьд бол яг жилдээ 400 гаруй мянган тонн одоо цайрын хөдрийг бол боловсруулад. За, эндээсээ бол нэг 80-аас 90 орчим мянган тонн цайрын баяжмал бол үйлдвэрлэж гаргадаг үндсэн одоо хүчин чадал маань бол ийм байгаа. Үүсгэн байгуулагдсан цагаас хойш бас хэдийхэр зүйлийг хийж бүтээсэн гэж ойлгож болох юм. Мэдээж одоо хөрөнгө оруулалтын хувьд те хоёр орны хамтарсан үйлдвэр гэдэг утгаараа нэлээх бас хурдтай явагдсан амжилттай одоо үйлдвэр амжилттай төслүүдийн нэг гэжсэн байгаа. Ер нь бол яг Монгол улсын хятад хоёр улсын бол бас нэлээд одоо засгийн газрын дэмжлэгийг бол манай компанийн хувьд бол бас авсан гэж ингэж ойлгохдаг. Энэ бол бидний хувьд бол бас их сайхан зүйл. Бизнесийн байгууллага үйл ажиллагаа явуулахад бол одоо доктортой сайн орчин бол нэн тэргуунд хэрэгтэй байдаг. Тэгээд өнөөдрийн хүртэл одоо 2005 оноос хойш бид 14 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд бол бид яасан гэхээр одоо уулуурхайн салбарт жишг одоо үйлдвэрлэл хэрхэн яаж ажиллаж болдог, одоо эсвэл ямар стандарт байх ёстой, тэрийг аль болох одоо бий болгож тогтоохыг бол ирмэлзэж одоо ингэж ажиллаж ирсэн. За, манай үйлдвэрийн хувьд бол одоо зүүн бүс нутаг одоо Сүхбаатар аймагт үйл ажиллагаа явуулж байгаа. Үндсэндээ Сүхбаатар аймгийн хувьд бол одоогийн байдлаар бол хамгийн том уулуурхайн ийм үйлдвэрлэгч байгаа. За, тийм утгаараа бол бид уулуурхайн салбар төдийгүй одоо Сүхбаатар аймгийн хэмжээнд энэ уулуурхай хэрхэн яаж өгөөчтэй байж болох уу гэдэг тэр бас нэг одоо юу гэдгийг өөрийнхөө гарц гаргалгааг гаргаж тэгээд одоо компанийнхаа бодлогот бол энийг суулгаж ингэж одоо өнөөдөр хүртэл ажиллаж ирсэн. За, тэгээ энэ маань бол одоо орон нутаг болоод улс. За, тэгээд одоо компани үйл ажиллагаа хоорондоо харилцсан одоо уялдаатай гэх юм уу одоо харилцан биенийгээ нөхөж явсны үр дүнд өнөөдөр одоо энэ үйлдвэр бол ингэж амжилттай доктортой ажиллах одоо үндэс бий болсон гэж ойлгодог. Энэ жил Хятад Монгол хоёр орны дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой. Манай компани байгуулагдсны 14 жилийн ой тохиож байна. Манай компани нь өнгөрсөн 14 жилийн хугацаанд Монгол Хятад хоёр орны засгийн газрын дэмжлэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулсаар ирлээ. Бид энэ хугацаанд тогтмол үйл ажиллагаагаа явуулснаар Сүхбаатар аймгийн эдийн засагт ч ихээхэн дэмжлэг болсон гэж хэлж болно. Мөн Хятад Монгол хоёр орны харилцааг бодит үр дүнтэй түвшинд хүргэсэн гэж үзэж байна. Жишээлбэл бид Монгол улсын хууль тогтоомж эрх зүйн хүрээнд шударга үйл ажиллагаа явуулж байгаа. Мөн татвараа цаг тухайд нь төлдгөөс гадна үйлдвэрийн шинэ бодлого, шинэ тоног төхөөрөмжийг нэвтрүүлэн, ажиллах хүчний ур чадварыг нэмэгдүүлж, ард түмний амьдралыг сайжруулан дээшлүүлсэн. Энэ нь цаашлаад нийгэм, улс оронд бодит хувь нэмэртэй байгаамаа. Бид 2005 оноос Монголд үйл ажиллагаагаа доктортой явуулж байгаа бөгөөд жил болгон төлөлгөөгөө давлан биелүүлсэн. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Цайрт Минерал компани ил урхаа баяжуулах үйлдвэртэй танилцуулна. Сүхбаатар аймгийн Төмөртийн овооны цайрын уулын баяжуулах үйлдвэр Цайрт Минерал компани нь жилдээ 400 мянган тонн цайрын баяжмлыг үйлдвэрлэн 80 мянга орчим тонн баяжмлыг экспортод гаргадаг байна. Бид компани ил урхаан олборлолт баяжуулах үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцлаа. Цайрт Минерал компани бол Төмөртийн овооны цайрын ордод ил урхаагаар жилдээ 400 мянган тонн цайрын хөдөр олборлох хүчин чадалтайгаар сүүлийн 15 жилийн хугацаанд тасралтгүй тогтвортой чигт ажиллаж ирсэн. Уурхай үйл ажиллагаа эхлүүлсэн 2004 оноос өнөөдрийг хүртэл буюу 2019 оны 3 дугаар улс хүртэл ил урхаагаас 22 сая метр куб уулын цол хөдөлгснөөс 6 сая тонн цайрын хөдөр олборлоод байна. Өнгөрсөн хугацаанд бид уурхай насыг устгах зорилгоор
хайгуулын ажлыг бас шатаад хийж гүйцэтгэсэн байдаг. Энэ хайгуулын ажлын үр дүнгээ бид цайрын хөдрийн нөөцийг 3.2 сая тонноор металл цайрын нөөцийг бас 308 мянган тонноор нэмэгдүүлж чадсан. Ингэснээр уурхай маань 2030 он болтод цаашид ажиллах боломжтой болж байгаамаа. Бид шинээр тогтоосон нэмэлт нөөцөө бол 70 уурхай аргаар ашиглахаар төлөвлөд байгаа. Одоогоо бол зураг төслийн моднуудсан байдлаар хийгдэж байна. Одоо хоёулыг зогсож байгаа энэ ч одоо хэдэн одоо метр квадрат талбай вэ? Энэ манай уурхай бол 38 га талбай хамаарсан байдгийг. Гүнөөгөө бол 150 м байгаа. Манай компани хийж хэрэгжүүлдэг гол ажлуудын нэг маань бас байгаль орчны нөхөн сөргөлтийн ажил байдаг. Энэ ажлын хүрээнд бид бас жил болгон төлөвлөгөө боловсруулж батлуулж төлөвлөгөөний дагуу хийгдсэн ажлуудаа бас орон нутагт хүлээлгэж өгдөг байгаа. Эндээс гол ажлуудын дурдах юм бол 25.4 гад гадаад байгууллагын техникийн нөхөн сөргөлтийн ажил, 24.4 гад биологийн нөхөн сөргөлтийн ажлуудыг хийснээс гадна жил бүр уурхай орчимдоо 1000 орчим модыг шинээр суулгаж байгаа. Одоогийн байдлаар уурхай үйлдвэрийн маань орчинд 15 орчим мянган модыг тариалаад байна. Цайрт Минерал компани 2019 оны эхний хагаст 248.7 мянган тонн хөдрийг олборлож 203.4 мянган тонн цайрын хөдрийг баяжуулсан байна. Баяжуулах үйлдвэрийн үйл ажиллагаа онцлогийн талаар бид компани дэд захирал Бат Эрдэнэтэй ярилцлаа. Цайрт Минерал компани бол бас олон жил энэ салбарт тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа нэр хүндтэй компаниудын нэг байгаа. Яг энэ компани баяжуулах үйлдвэр дээр нэрсэн байж байна л да. Үйлдвэрийн одоо гарцын талаар бас үйл ажиллагааг нь тайлбарлаад өгвөл. За манай үйлдвэр бол Монголын хамгийн анхны цайрын хөдөр баяжуулах үйлдвэр. Тэгээ бидний хувьд жилд нэг 400 мянган тонн цайрын хөдөр боловсруулад нэг 80 мянган тонн цайрын баяжмал гаргаж байна. Яг цайрын хөдөр боловсруулж байгаа үндсэн технологи бол өөрөө хүүлэн баяжуулах буюу платформ технологиор баяжуулж байгаа. Тэгээд ер нь бол хөдөр боловсруулах шатвал 3 шатнаас бүрдэж байна. Хөдрийг эхлээс нь хөдөр бэлтгэх процесс гэж явж байна. Энэ нийл урхаагаас ирсэн хөдрийг 10 мм хүртэл жижиглээд 3 шатны бутлуураар бутлаад шигшээд тэрний дараа бол үндсэн хэсэг буюу нутаглан баяжуулах хэсэг маань орж ирнэ. мм хөдрийг бид 1074 мм анги 75% хүртэл нутаглаад тэгээд хүүлэн баяжуулалтаар баяжуулж байна. Түүний дараа бол үндсэн худалдааны бүтээгдэхүүнийг гаргаж ирнэ. Ер нь манай үйлдвэрийн үндсэн үзүүлэлтүүд бол металл авалт одоогийн байдлаар бол 96% байна. Бүтээгдэхүүний чанар бол 50% гэж бид нар төсөөлж ирсэн анх үйлдвэр. Одоо бол бид нар 53-аас 56% хүрэгдсэн байгаа. Энэ бол ерөнхийдөө бол манай хэдийн анхны цайрын баяжуулах үйлдвэр боловч энэ технологиг бас цайр баяжуулах гэдгийг бол нутагшуулж чадсан гэж бид нар харж байгаа. Яг одоо яг технологийн хэлээр нь ч юм ингээд сонсгоор те маш юм том чухал үзүүлэлт юм шиг л байна л да. Яг одоо энэ ордоосоо одоо хөдрээ олборлоод тэгээ эцсийн бүтээгдэхүүн болгож байгаа. Энэ бүтээгдэхүүн яг жишээ нь ямар зүйл болдог талаар ч юм уу илүү энгийнээр тайлбарлаад өгвөл яах вэ? Ер нь бол бид нар цайр гэдэг өөр элемент бол гангийн үйлдвэрлэлд зориулагддаг. Ер нь дэлхийд дээр гаргаж байгаа нийт цайрын бараг 40% бол ган. Одоо үүний хамгийн тод жишээ бол далаа дээр явж байгаа том танкеруудын бөөрийг бол ган тийм цайр орсон гангаар хийдэг. Тэгээ бид нар өнөөдөр энэ орд дээр байгаа 10 орчим хувийн агуулгатай цайрын хөдрийг бид нар баяжуулаад 53-56% болгож байгаа. Металл авалт 96% байна гэдэг бол бид нар нөгөө нэг ашигт малтамлыг те хаягдлаггүй зүй зохистой ашиглах гэсэн үндсэн шалгуурыг бол хангаж байгаа болов уу гэж бодож байна. Одоо үйлдвэрийг харах юм бол бас юм нотон арга юм байна шүү дээ. Энэ технологийн талаараас дэлгэрэнгүй тайлбарлаад өгвөл. Ер нь бол технологийн үндсэн арга бол дэлхийд дээр хамгийн анхны уламжлалт аргуудын нэг хөвлөн баяжуулах гэдэг. Энэ бол усан орчинд явагддаг. Зөвхөн физикийн үүднээс энгийнээр тайлбарлах юм бол нөгөө нэг лааны тос живдгүү шүү дээ тий. Яг л тэр шин чанарыг цайрын хөдөр дээр бий болгоод цайрыг бусад байгалийнхын холцоос ялгаад салгаад авч байгаа юм баяжуулалт үндсэн технологи юм байна. За яг Сүхбаатарын аймгийн хувьд бол бас их удаа устай тий урсацтай газар бол бас биш. Тэгэхээр энэ усны асуудлыг яаж шийдсэн бэ? Ер нь бол бидэд үйлдвэрийн технологийн онцлогоос хамаарат манай гаргаж байгаа бүтээгдэхүүн хөөрэй байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар сая энэ хэмжээний усыг буцааж эргүүлж
бүтээгдэхүүнээс ялгаж авдаг. Тэрийг эргүүлээд үйлдвэрлэлөө буцаад оруулчихж байгаа. Энийг бол бид нар яг мэргэжлийн хэрэглэхээр бол эргэлтийн усны хэрэглээ гэж. Энэ эргэлтийн ус бол одоо манай нийт хэрэглэж байгаа усны бараг 75-аас бараг 80% хүрч байгаа. За уснаас гадна бас эрчим хүчний асуудал маш чухал шүү дээ. Эрчим хүч одоо доголдохгүй байх нь иймэрхүү том үйлдвэрүүдийн хувьд нэлээд чухал байдаг. Энэ одоо асуудлыг яаж шийдсэн бэ? Эрчим хүчний асуудал бол маш чухал. Энэ том үйлдвэр ингээд ажиллаж байгаа нэг л удаа эрчим хүч ингээд тасрахад горин алдагддаг, бүтээгдэхүүний чанарт савлгаа үүсдэг. Түүнээс гадна нөгөө аюулгүй ажиллагаа бас алдагдаа явчихдаг. Тийм болохоор бид нар аль болох эрчим хүчээр хангахч байгууллагатай доктортой байлгах, нөгөө талаас бид нар бас өөрснөө эрчим хүчээ найдвартай авах боломжийг хангах тал дээр бол нэлээд ажиллаа хийгээ явж байгаа. Магадгүй энэ дорн төслийн эрчим хүчний өргөтгөлийн асуудал хийгдээд ирэх юм бол зөвхөн манайх гэж ярихгүй л дээ. Зүүн бүс тэр чигээрээ ялангуяа Сүхбаатар, Дорнод аймаг өөрөө бас манайх шиг шүү олон үйлдвэрүүд бол ажиллахад билүү хүлээгдэж байгаа. Ер нь бүтээгдэхүүнийхээ чанарыг яаж хангуулж байна вэ? Бүтээгдэхүүний чанарыг бол бид нар өөрсдөө лабораторитой тэргээр яг одоо яг үйлдвэрлэлийн мөчлөг болгон дээр хянаж байна. Үйлдвэр дээр бол 8 цагаар тасралтгүй ээлж солилцох болгонд яг тухайн ээлжинд ямар хөө хэмжээний агуулгатай хөдөр оров, процесс дээр ямар хөө хэмжээтэй явж байна, яаж тохируулах хийх гэдэг 8 цагаар хянаа явж байгаа. Энэ дээр бол яг манай итгэмжлэгдсэн лабораторийн үндсэн гол зорилго үйл ажиллагааны чиглэл өршиж байгаа. Одоо ажиллаж байгаа хүмүүс маань бас хэр доктор сууршилтай байна вэ? Ялангуяа одоо нэлээд хүнд үйлдвэр талдаа шүү дээ. Хүнд одоо энэ чинь бол энгийн нөхцөлтэй биш шүү дээ. Тэгэхээр мэрэгчлэлтэй боловсон хүчний хадгалах тал дээр бас ямар байр суурьтай байдаг юм. Магадгүй хүмүүсээ хөгжүүлэх гэхээсээ илүү чадваршуулах тий өөр ямар зүйлүүдийг бий болгож өгсөн байт юм бол. Тэгээд манай үйлдвэрийн өөрийнх нь байршлуулалт их онцлогтой. Одоо манай ажилч чинь өглөө 8 цагт ажилдаа ирээд орой 16 цагт ажилласаа буучдаг. Орой бол бус дамралтын үед бол гэр бүлтэйгээ цуг байждаг. Энэ бол нөгөө манай ажилчдын хувьд бол нэг ажилдаа дуртай байх, ажлаа сэтгэлээ ангаргаж хийх, ажилдаа сэтгэлээ зориулах, хариуцлагатай байх үндсэн гол нөхцөл баг. Тэгээд тэр үндсэн гол нөхцөлийг бид нар тэр нөгөө сургалт, дадлагшуулах, мэрэгшүүлэх тэр энэ байнгын сургалттай холбоод ирэхээр нөгөө таны асуудал нөгөө ажлын байрны доктортой тэгээд доктор сууршилтай ажиллах нөхцөл бол ер нь бол маш сайн гэж бид нар үзэж байгаа. Цайрт Минерал компани нь орон нутгийн бүтээн байгуулалтад 16 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийгээд байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт тус компани нийгмийн хариуцлагын хүрээнд хийсэн ажлуудын талаар хүргэх болно. Цайрт Минерал компани нь одоогийн байдлаар 380 гаруй ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж, орон нутагт байнгын болон төр хугацаатай 600 орчим ажлын байрыг бий болгож байна. Бид уулуурхайн салбарын эрх зүйн орчны тогтвортой байдлын талаар ярилцлаа. 1997 оны хууль гарснараа яг үнэн чанартай уулуурхай хөгжих их усээр тавигдсан юм байна. Тэгээд тэр маань одоо цаашаа зөвхөн хууль хэрэгжих үедээ одоо алдаа оноо ямар байдгийг хэвс биш. Энэ хууль бол яг цагаа олж яг зөв гарсан хууль гэж би үздэг. Тэгээ тэнд тусгасан гол арга хэмжээ юу гэхээр доктортой байдлын гэрээ гэж байсан байхгүй. Тэгэхээр гадны одоо хөрөнгө оруулагч нар дотоодынх ч аль нь ч хэлсэн ерөөсөө энэ бизнесийн доктортой аюулгүй хууль эрх зүйн бүрэн хамгаалагдсан нөхцөлийг шаарддаг байхгүй юу. Тэгэхээр одоо тэр доктортой байдлын гэрээгээр болохоор манайхан нэг татвараас хөнгөлдөг эсвэл одоо даваа эрх эдэлдэг гэсэн шүүмжлэх гаргадаг. Тэр бол сонирн биш. Угаасаа тэр орчин бол доктортой байх хэрэгтэй. Хууль эрх зүйн улс төрийн орчин бол доктортой байх хэрэгтэй. За тэгээ манайх бол явандаа бол энэ доктортой байдал бол алдагдсан. Тийм ээ. Уулуурхайг нэг муулаад, нэг дэмжээл, тийм ээ. Ингээл тэгэл доктортой байдлын гэрээтэй байхад нь тэрийг эвдээл, эсвэл одоо дуусангууд нь тэрийг одоо өөрчлөл энэ дэр. Тэгэхээр энэ маань одоо цааш одоо бизнес зөвхөн уулуурхай бус бизнесийн орчин одоо хөгжөхөд бол их муу нөлөөтэй байдаг байхгүй юу. Энэ дээр л одоо манай энэ холбогдох яам төрийн байгууллагууд засаг төр одоо эдгээр бол их анхаарах хэрэгтэй юм шиг санагддаг. Танах болохоор одоо энэ янз бүрийн доктортой байдал одоо янз бүр болохтой хил ам өчнөө л одоо хугацааг даван туулаад гарчлаа л да. Энэ танад ер нь хэр нөлөөсөн бэ? Эсвэл нөлөөлөөгүй бол яаж ингэж одоо доктортой байлгаад байна? Ер нь бол бид нар ерөөсө доктортой байдлын гэрээ гэдгийг л хамгийн анхны гэрээг манайх байгуулсан шүү дээ. Засгийн газрын батлсан загварын дагуу сангийн яамны одоо манай энэ Батбаяр Баабар сайдыг байхад хамгийн анх номер 1 доктортой байдлын гэрээ болсон манайх юм байна.
Тэгээ манай дараа бол 2-3 газар байгуулсан л да. Тэгээ энэ доктортой байдлын гэрээгээр л ер нь хөрөнгө оруулагч нар хөрөнгө оруулсан. Тэгээд яг их өөрчлөгдсөн. Тий. Нийгмийн болон одоо улс төрийн маш их олон удаагийн дайрлага, маш олон удаагийн хэлбэрт орж исэн хэдий боловч уг цаад одоо үйл ажиллагаа үнэхээр үйл үнэтэй, үнэхээр зөв байсан учраас өнөөдрийн хүртэл одоо бас доктортой чигт ажиллаж яваа гэж ойлгож байгаа. Цайрт Минерал компани үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн татвар төлөлтөөрөө улсдаа тэргүүлэгчдийн нэг тооцогцоор ирсэн байна. Зөвхөн 2018 онд л гэхэд 83 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлсэн юм. Бидний хувьд бол одоо нийт Монгол ажиллагчдын 96% нь бол зөвхөн Сүхбаатар аймгийн иргэд байдаг. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр энэ бол зөвхөн Сүхбаатарчуудын урхай гэсэн үг. За тэгээд энэ үйлдвэрт бол ажиллахын тулд тухайн хүн бол зайлшгүй одоо юу гэдэг өндөр мэргэжилтэй, заавал уулуурхайн туршлагатай ийм хүн байх гэдэг шаардлагаасаа илүүтэй сэтгэлтэй, орон нутагтаа доктортой ажиллах, ийм чин ирмэлзэлтэй, сурч боловсрох, өөрийгөө хөгжүүлэх ийм чадамжтай ийм орон нутгийн залуучуудыг бид ажлын байраар хангаж, за тэдгээрийг бол ажлын байран дээр нь дадлагжуулж, сургаж аваад ингээд одоо шат дараалтайгаар бол одоо ур чадварыг дээшлүүлэх байдлаар ингэж энэ үйлдвэрлэлийн үйл ажиллагааг бол цааш нь ингэж авч явдаг. Энэ бол бидний бас нэг онцлог. Энэ нөгөө тэгүр бол энэ орон нутагт үзүүлж байгаа нэлээд том одоо үр хөгөөж байгаа. Компани зүгээс ажилтнуудынхаа төлөө юу хийж байгаа юм болов? Манай үйлдвэрт бол одоо нийтдээ Цайрт Минералт бол 380-аад хүн. За дээр нэмээд бас энд туслан гүйцэтгэгчд бас байж байна. За энэ туслан гүйцэтгэгчээр бол бас нэг 300 орчим хүн бол бас ажлын байраар хангаж байдаг. За тэгээд эхний ээлжинд бол бид ямар ч үсэн өөрснийхөө ажилчдын хувьд одоо ажиллах нөхцөл нь бол таатай байх хэрэгтэй. Аюулгүй байх хэрэгтэй. Одоо амьдрах таатай орчинг бол бүрдүүлэх, гэр бүлээрээ халуун дулаан сайхан байх одоо энэ нөхцөлийг бүрдүүлэх зорилго бол тавьж ингэж ажилласан. 2010 оноос хойш одоо өнөөдрийн хүртэл хугацаанд бол бид нийтдээ нэг 108 айлын орон сууцыг бол ашиглалтанд оруулж өгсөн. Одоо Цайрт хотгон гэдэг одоо манай баруун урт хотын төвд бол ингээд сүмдэрлж боссон байж байгаа. Тэгээ энэ бол одоо бидний нэгдүгээрт одоо ажилтнууд төлөө авч хэрэгжүүлж байгаа нэг том арга хэмжээ. За нөгөөтэйгөр бол Сүхбаатар аймгийн хэмжээнд одоо оюутны тэтгэлэгт хөтөлбөрийг бол бид явуулж ирсэн байгаа. За энэ бол 2006 оноос хойш явуулсан. Нийт давхарцсан тоогоор бол нэг 500 орчим оюутан бол хамрагдсан байдаг. За энэ хөтөлбөр дотроо бол бид нэг онцгойлоод оролдог гэхээр Цайрт Минерал компани ажилчдын нэг хүүхэд одоо ихтэй сургуульд орж байгаа бол тэр хүүхдийг бол шууд хөтөлбөрт шууд хамруулах ёстой гэдэг ийм шаардлага зарчмыг бариад одоо ингэ ажиллаж байгаа. За энэс гадна бол одоо энэ Сүхбаатар аймгийн хувьд бол ундны усны чанар бол бас хэцүү тааруу. Тэгэхээр бид юу хийсэн гэхээр эхний ээлжинд энд ажиллаж байгаа ажлагчд бол бас эрүүл одоо хамгийн одоо юу гэдгийг хүнсэнд хэрэглэх боломжтой усаар хангагдж явах хэрэгтэй, хоол хүнсээр хангагдж явах хэрэгтэй. Энэ чиглэлээр бол одоо бас ус цэвэршүүлэх станцыг бол уурхай дээр байгуулсан. Тэгээ энэ бол одоо цагт бас 2 тонн ус цэвэршүүлдэг. Тэгээ ажлагчд маань бол бүрэн дүүрэн одоо усаар ингэж хангагдаж ажиллаж байгаа. За мөн одоо ажлагчдын хүнсний ногоог бол бид өөрснөө дотоод боломжоор 100% одоо хангаж байна. За энэ бол одоо улирлын чанартай зуны улирлд гаднаа тариалт хийж байна. Мөн одоо өвүүлч гэсэн одоо дулаан хүлэмжинд дотор бас тариалтуудыг бол бас хийдэг ийм онцлог бол бас манад байгаа. Мэдээж тухайн компани хийж байгаа зүйлийг энэ гарч байгаа бүтээгдэхүүнээс нь гадна тухайн газараа оруулж байгаа үн цэнээр нь хэмждэг болоод бас нэлээд удаж байна л да. Ер нь тэр маш чухал үзүүлэлт гэж үздэг. Танайг яг компанийн хувьд хэдийн хэмжээний анхаарлыг энэ рүү хандуулдаг вэ? Сүхбаатар аймагт бүтээн байгуулалтын хэд хэдэн томоохон төслүүдийг бол бас нэрлэж болох юм. Тэг Сүхбаатар аймгийн төв талбай буюу одоо Жанжин Сүхбаатарын талбайн одоо бүрэн шинжилэл засварын ажлыг бол бид хийснээр их бахархдаг. Аймгийн нэгдсэн эмнэлгийг одоо чадварчлуулах эрчим тэмчилгээний тасаг гэж бол өмнө байгаагүй. Энийг бол бид хөрөнгө оруулалтаар бүрэн дүрэн шийдэж өгсөн. 2017 оны ажил маань энэ байж байна. За мөн одоо элэгний БЦ вирусыг тодорхойлох одоо ижбүрэн лабораторийг бол одоо бий болгож өгсөн байгаа. За мөн одоо өвчтнийг одоо дээшээ доош одоо нэгдсэн эмнэлэг маань бол бас хэдэн давхар. Тэгэхээр цэцлэн шатаар тоноглож өгсөн байж байгаа. Уламжилт эмнэлгийн одоо байрыг бол бариад бас дутуу гүйцээж чадаагүй юм байсан. Тэгээ энэний гүйцэтгэлийг бол бид бас дэмжиж одоо үндсэндээ бол барилгын ажил бол бүрэн дүрэн болсон байж байгаа. За энэ бол эрүүл мэндийн чиглэлээр хийгдсэн ажлуудын маань нэг хэсэг болж байна. За энэс гадна бол яг хуу жижиг дунд бизнесийг дэмжинэ гэж түрүү ярьж байсан. Энэ дээр бол бид одоо эхний ээлжинд бол нэг одоо оёлын үйлдвэрт бол бас дэмжлэг үзүүлсэн байгаа. За энэ үйлдвэр маань бол одоо зөөлөн бол хатуу оёл хийдэг ийм онцлогтой.
манай уулуурхайн чиглэлээр одоо үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүнийг савлах, сабаглаа бодлын асуудлыг бас шийдэх юм боломжтой ийм үйлдвэр ашиглалтанд орсон. Бид бас одоо зохих хэмжээгээр хамтраад ингэж явж байгаа. За мөн одоо орон нутагт одоо үйлдвэрлэж байгаа жижиг одоо юу гэдгийг савлгаатай ийм бүтээгдэхүүнүүдийг хийх одоо зориултын цаасан одоо эко үйлдвэрлэх гэсэн үг. Энэ чиглэлээр бас ажиллаж байгаа энэ үйлдвэрийг бид бас дэмжиж ингэж ажилласан байгаа. За энэ бол сүүлийн 2 жилийн хувьд бол бас энэ бүр нийтдээ нэг 12 орчим бизнесийг дэмжсэн байна. За энэний хүрээнд бол бас нэг 100 орчим ажлын байр шинээр бий болсон ийм тоо бол бид одоо аймагаас бол авсан. Тэгээ энд бол бид бас их баярлж байгаа. Яг танай одоо Цайрт Минералын зорилго те зорилт гэвэл алсын хараа гэвэл бид нар юу гэж ойлгож болох вэ? Тэгээ бидний одоо өнөөдрийн өнгөрүүлсэн одоо түүх за ирээдүйн зорилго юу гэхээр бид уулуурхай одоо зүүн бүсдэх жишг уулуурхай одоо хэрхэн яаж ажиллаж болдгоо тэрний одоо жишг стандарт нь ямар байх вэ гэдгийг одоо тодорхойлох зорилготой. Энэ бол үндсэндээ бол бидний ирээдүйн одоо хараа. Энэ үйлдвэрт ажиллаж байгаа ихэнх инженер техникийн ажилчид бол Монгол улсад боловсрол эзэмшсэн уулуурхайн чиглэлээр боловсрол эзэмшсэн ийм залуучууд байдаг. Монгол улс бол одоо үндсэндээ бол уулуурхайн чиглэлээр бас мэрэгчлэтнээ бэлтгэж чаддаг. Дахиад дээр нэмээд энэ хүмүүс нь үйлдвэрлэл дээр практик дээр хэрхэн яаж ажиллаж болдоггүй гэдгийг одоо бидний одоо юу гэдгийг үйл ажиллагаа явуулсан одоо хугацааны жишгээр бол бас харах боломжтой. Тэгээ энэ дээр бол бас миний хувьд одоо их сэтгэл хангалуун бас бахархаж явдаг. Цаашдаа энэ үйлдвэрийг одоо бас зөвхөн энэ төвшөнд нь гэхээс илүүтэй илүү өргөжүүлэх энэ одоо юу гэдгийг үйл ажиллагааг нь илүү одоо төвлөржүүлэх гэх юм одоо энэ чиглэлээр бид бол бас ажиллаж чадна гэдгээс илүү үзүүлэхийг бас хичээдэг. Зүүн бүс нутгийн жишг үйлдвэрлэгч болохоор зорин ажиллаж байгаа. Монгол Хятадын хамтарсан хөрөнгө оруулалттай Цайрт Минерал компанийг танилцуулсан дугаар маань өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзъя.